2016-2017 оны хичээлийн жилд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв засагчны 327-р ангийн хугацаа зэргийн албаагчдад мэрэгжил эзэмшүүлэх сургалтыг явуулж эхэлсэн юм а. За 9-р сараас 2-р сар хүртэл мэрэгжлийн суурь чадамжийн танхимын сургалт явагдсан. За харин өнөөдрөөс практик сургалт эхэлж байна. Засагчны 327-р ангийн 60 зэргийн албаагч барилгын цэслэг мэдлэл, барилгын өрөг хөгсрөлт, барилгын захиалгын сан техник, автомашины засварчин гэсэн 5 мэрэгжлэр мэрэгжил эзэмшиж байгаа юм а. Ийхүү Дорнод аймагт хугацаа зэргийн албаагч байгаа залуус давхар мэрэгжил эзэмшиж байгаа анхны тохиолдол нь юм а. Одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн захирал Хүрлбаатрын яриагсансод иргэн студидтэй олцъя. Дулаан Баатар хотоос ирсэн цэрэг дайчдын Сэхбаатар Хэнтий аймагаас ирсэн дайчд маань эдгээр маань нутгийн нутгатаа очиод ажил мэргэжлийн байраа олоод ажилтай болох амьдралаа шууд залгуулах эхлүүлэх юм сайхан болцоо нэгдэж байгаа сайхан харамжаа болж байна. Ингээд цаашдаа ч гэсэн бид энэ цэрэг дайчтай болон энэ зохион байгуулалтаар ингээд залуучуудаа мэрэгшүүлэх ажил мэргэжлийн үнэлттэй болох мэрэгжлийн болох ажлын байраа хангахад манай сургууль ихэнх зорилго оршиг болно. Цаашдаа бидний 4 сараас эхлээд сургууль сурчлах үйл ажиллагаа 14 хөдөөгөө сумнда байгуулгын ажил мэргэжил баг хороодуудаар зохион байгуулахаар бид төлөвлөж байгаа. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв чадамжинд суурилсан сургалтын тогтолцоотой учраас суралцагч бийдан суралцах боломж бүрдээд байгаа маа. Сургалтын 20% нь онлайн хичээлээр, за 80% нь практик хичээлээр явуулж байгаа учраас тус төвд суралцагч чадвар, дадал, хөдөлмөрт хандах эрг хандлагатай болно гэж үзэж байна.